амлах шүү гэнэ. За та бүхний өдрийн амланг айлтгая. За Монгол Улсын ерөнхий сайдаас хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдад улсын хурлын дээр аюур сайхны нэрийг оруулж ирж байгаад бас талархлаа илэрхийлье. Гэхдээ аюур сайхан дарга маань ер нь хүндхэн цаг мөчөд хэлэх юм уу? Хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдаар томилогдож байна. Пүрэвдэрч гүшүүнэ. Би цаг явж шүү миний цаг. За яг үнэхээр сая уцалт гүшүүний хэлсэнчлэн нийгмийн дадхлын багц хууль болоод хөгжлийн бэрхшээлтэй хүний хөгжлийн тухай хууль, гэр бүлийн тухай хууль, саадгүй байл хүртээмжийн тухай хууль гэд олон хуулиуд бас бидний хүлээгдэж байгаа. Энэ хуулийн хүрээнд ажил амьдралаа шинжлэх, өөрчлөх, нийгмийнх оролцоогоо нэмэгдүүлэх энэ одоо боломжийг хүлээж байгаа маш олон мянган иргэд байгаа. Энэ асуудлыг шийдвэрлэх цаг мөчөд та бас сайдар томилогдож байна гэдгийг бас хэлхийг хүсэж байна. Өнөөдөр төсөв яригдж байна. За хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдын төсөв маш хүндхэн орж ирж байгаа гэж бид харж байгаа. Улсын хурал дахь эмгтэй гүшүүд хүүхдийн эрхийн талаарх энэ асуудал, хүүхд хамгааллын төсвийн асуудал дээр онцгойлон бас чиглэл өгч байгаа гэдгийг та бас хүлээж аваасаа гэж би хүсэж байна. Өөрөөр хэлэх юм бол зөвхөн хүүхд хамгааллын багц 2.7 тэрбум ба хасагдаж орж ирж байгаа. Би зөвхөн нэгийг л онцолж байгаа. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд рүү чиглэсэн асуудал төсөв бас хасагдаж орж ирж байгаа. Өнөөдөр хүн амын маань 37.3% эзэлж байгаа 0-18 хүртэлх насны хүүхдүүдийн асуудал ямар хэмжээнд байгаа бэлээ. Бид уг нь овоо дүмхэн төсөвтэйгээр хүүхд хамгааллын чиглэлд овоо ажлыг хийж эхэлж байсан боловч дахиад төсөв хасагдсан. Хөгжлийн бэрхшээлтэй болоод одоо хүчрээлд өртсөн хүүхдүүдийнхээ асуудлыг бид тодорхой хэмжээнд кейс менежментээр шийдвэрлэж эхэлж байсан боловч энэ асуудал дахиад орхигдчих эхэлж байна. Хүүхд өнчин хүүхдүүдийн асуудал орхигдчих байна. Өнөр бүл өнөөдөр бас төсөвгүй болж байна. Хүүхдүүдийн чиглэлээр хийгдчихж байгаа төрийн бус байгууллагуудын хийж байгаа ажлууд дахиад гэгдэх ийм байдал үүсэж байна. Тэгэхээр энэ бүхэн дээр зөвхөн урсгал зарлалаар шийдвэрлэх асуудал бишээ гэдгийг бас онцгойлон хэлхийг хүсэж байгаа юм аа. Та үнэхээр хөдөлмөр нийгмийн хамгааллын салбар хүндхэн байгаа, төсөв нь хүндхэн байгаа энэ цагт сайдар ажиллаж байгаа хүний хувьд хөгжлийн бэрхшээлтэй иргэд онцгойлон анхаараасаа гэдэг хүсэлтийг би дахин тавихыг хүсэж байна. Хүүхд хамгааллын асуудалтай онцгойлон анхаараа гэж хүсэж байна. Яг төсөв дээр дид одоо салбарыг хариуцж байгаа чин зэрэг гишүүн, саран гэрэл гишүүн миний хувьд хүүхд хамгааллын чиглэл дээр онцгойлон төсвийг нэмэ гэдэг чиглэлийг өгсөн байгаа. Та шуурхаалan ажиллаарэ. Таны ажил амжилт хүсье. Дүүсч чөгөл. За, болж нэмэ.